Архангай аймагт доктортой хөгжлийн боловсрол 2 төслийн түвшиц 4 сургууль бий. Сургуулийнхаа доторх задгаа талбай болон коридорт модлог, голдуу, ургамал цэцгийг англи, монгол нэр тайлбартаагаар байршуулжээ. Давхар бүртээ хогоо англан ялгах самнуудтай. Гадаах талбайн гэрлүүд нь нарны эрчим хүчээр цэнэглэгддэг. Энэ бол Архангай аймгийн Эрдэнэ булган сумын ерөнхий боловсролын 2 дугаар сургуулийн хамт олонны доктортой хөгжлийн төлөөх санаачлагуудын зарим нь. Доктортой хөгжлийн боловсрол 2 төслийг хэрэгжүүлснээр манай сургуулийн хамт олонд одоо гарч байгаа өөрчлөлт гэх юм бол бид бол одоо ингээд бүтээлч илүү ийм хамтын ажиллагааг хэрхэмсэн ийм багуудаар ажиллах тийм хандлагатай болж эхэлж байна. За тэгээд нөгөөтгөр манай төсөл болохоор энэ хог хаягдлыг ангилан ялгаж сургуулийн орчинд хог хаягдлыг багасгах энэ чиглэлийн төсөл хэрэгжүүлж байгаа. За тэгээд ерөнхийдөө анги танхимд бол одоо ингээд гарч байгаа хаягдл хогийг их усүр дээр нь ангилж ялгаад тэгээд энэ гаднаа болохоор юм ангилдаг хогисоо хийж гисэн байгаа. Сургуулийн таатай орчин бий болж эцгих, багш, сурагчдын хамтын ажиллагаа сайжирч байгаль дээлтэй иргэн төлөвшүүлэхэд хувь нэмрээ оруулах юм. Хүүхдүүдтэй болон өөрсдөө одоо хогийг хаяхгүй байх, тэгээд хогийг английн ялгах хаях дээр бас нэлээд суралцж байгаа. Одоо ундаанаас аваад гэхэд зүгээр хайчдаг бол зүгээр ямар ч хамаагүй хогтой холиод хайдаг байсан бол одоо ялгаж ангилах хогтой хайдаг тийм ээ. Цаасны хаягдлыг бас багасгах тал дээр нь анхаарч ажиллаж байгаа. Тус сургууль доктортой хөгжлийн боловсрол 2 төслийн хүрээнд хог хаягдлаа их усүр дээр нь бууруулах, англан ялгах, сургуульдаа эко орчин бүрдүүлэх зорилгоор ногоон ирээдүйн төсөл санаачлан хэрэгжүүлж эхэлжээ. Хог хаягдлыг багасгаад их усүр дээр нь бууруулад ингээд сургуулийн орчиг ийм гоё болж байгаа юм бол сургууль доторх ногоон орчин бас их гоё өнгөлөг байх ёстой гэдээ бидэд бас ийм цэцэг ургамал авсан байгаа. Бүх коридоруудаа цэцэгжүүл тавиад бүгдэнд нь хаягжилт хийлгээд мөн эко клубийнхаа хүүхдүүдэд цэцгээ хэрхэн яаж арчлах талаар тийм ээ сургалт явуулаад тэгээд тогтоор дор бүрнээ одоо цэцэгнүүдэд арчлаад явдаг байгаа. Сургуулийн гадна талбайг ашиглан туршилт судалгааны талбайтай болсноор байгаль ухааны хичээлийн агуулга, дадлах туршилт интеграцлагдж цогц байдлаар төлөвшөх орчин нөхцөл бүрдэх юм. Ингэснээр бол одоо тухайн цэцэг ургамлыг төрөл зүйлийг нь таньж мэдэх, алчлах. За тэгээд хүн байгальд ямар ээлтэй, ямар одоо үр өгөөжтэй юм тийм ээ. За ингээд насжилт энтер гэдэг судалгааны ажилд суралцах давхар ийм боломжтой болж эхэлж байна. 1-12 дугаар ангид өгж байгаа сургалтын агуулга бид нар одоо хичээл судалгаан бүрээр гэж байна л да. Хичээл бүрээр одоо ингэж дахиж судлаад энэндээ одоо тэр доктортой хөгжлийн одоо бидний хийгээд байгаа үдэл санааг тэр агуулганд нь суулгаж өгч байгаа гэсэн үг байхгүй юу? Сургуулийн суралцагч, багш, ажилчид, эцгих, олон нийтийн оролцоонд тулгуурласан сургууль бүхлээрээ ажиллах арга хандлагыг нэвтрүүлсэн доктортой хөгжлийн төлөөх сургууль болж орон нутгийн иргэд албан байгууллагуудад доктортой хөгжлийн үзэл санааг түгээн дэлгэрүүлдэг сургалт сурчлагын төв болно. Их төлөвийг хайрлах альва одоо энэ үйл ажиллагаанд одоо хандлага өөрчлөх гэсэн зорилготой энэ үйл ажиллагааг явуулдаг байгаа шүү дээ. Тэгэхээр манайх ч 1700 гаруй сурагчтай 1-12 дугаар ангийн 127 багш ажилтнтай. За эдгээр маань бүгдөө л хамтарч одоо бүхлээрээ л ажиллах юм үйл ажиллагаар бол орсон гэсэн үг. Өөрөөр хэлбэл нэг зорилготой, нэг бодлоготой л үйл ажиллагаа руу орж байгаа гэсэн үг. Хэдий одоо орчин маань ногоон, хэдий одоо орчноо тогтцоолох, одоо сургалтын орчныг сайжруулах тал дээр үйл ажиллагаа явуулж байсан. Цаанаас энэ маань хүүхдүүдийн маань багш нарын маань одоо боловсролт тодорхой хэмжээгээр үр дүн өгч байгаа гэж ойлгож байна. Энэ төслийг сайн хэрэгжүүлэхийн тулд тэр нийгэм сэтгэл зүйн асуудлууд, багш нарын одоо мэдлэг ур чадрын асуудлууд чухал байгаа учраас хамгийн гол нь доктортой хөгжлийн боловсрол 2 төслийг бид нар нэгэнт бий болгоцсон тэр бодлогоо, нэгэнт бий болгоцсон тэр одоо агуулга хөтөлбөрөө яаж хэрэгжүүлэх вэ гэдэг рүү ингэж харж хэрэгжилтэн дээр нэлээд зөвлөн тусалж байгаа учраас цаашдаа тодорхой жишээ баримт дурдсан ч тодорхой үйл ажиллагаа зохион байгуулсан ч ингэж зөв харж зөв чиглүүлдэг ийм одоо соёл одоо үйл ажиллагаа үр дүн төлөвшнө гэж ингэж харж байгаа. Төслөөс хүлээгдэж буй үр дүнгийн тухайд сурч ажиллах таатай орчин нөхцөл бүрдэх, сурагчид хогоо ангилж ялгаснаар зөв дадал хэвшилтэй болох хичээл сургалтын үйл ажиллагааг ажиглал туршилтын талбайд явагдсанаар шинжлэх ухаанч арга барил суралцах юм. Түүнчлэн онлоор авсан мэдлэгийг туршилт судалгаа хийж амьдрах ухааны чадварт дэмжлэг үзүүлэх, сургалтын орчинд ургамлын төрөл зүйл тоо нэмэгдснээр хүүхэд ургамлыг хайрлан хамгаалах сэтгэлгээтэй болохын зэрэгцээ сурагчдын хийсвэр сэтгэлгээ хөгжиж хичээл бүрийг учир шалтгаан талаас нь харж хүлээн авах чадвар өөрчлөгдөнө.